Төсвийн орлого зарлагыг тав нийтлэн танилцуулъя. Төсвийн орлого бол 7,231.4 тэрбум төгрөг байхад төлөвлөлөө. Зарлага бол төсвийн их найд 651.5 тэрбум төгрөг. За энэ нийт орлого дотроо бол бид нар энэ төлөвлөсөн орлогыг бол нийт орлого дотроо бид нар таан дахиад 2 бодлого зөвлөгийг оруулж авах байгаа. Энэ юу гэхээр Өчигдрийн санд төлөвлөж байгаа мөнгө ирээдүйн үе сан дээр төлөвлөсөн 2 мөнгөийг бол оруулахгүй байгаа. Яагаад гэвэл тэр мөнгөд хоригдлогдож явах учиртай ийм орлого. Өнөөдрийн байдлаар бид нар Монгол улс төстэй байгаа учраас тэрийг бол бид нар өөр хаалтаа бодлого зарцуулж байгаа гэж хэлье. 18 оны төсөвтөр бол бид нар орлогыг 694 тэрбум төгрөгөөр өсгсөн. Үүнээсээ 490 тэрбум төгрөгийг заргаа нэмжсэн. Иймэрийн дөрөөгөр бол үсгээр 200 орчим тэрбум төгрөгөөр Монгол улсын төсөв өмнөх жилийнхээ сайжрахад оруулж байгаа. За бид бүгдээрээ мэдж байгаа 2016 онд бол энэ төсвийн алдагдлал дотоодын нийт бүтээгдэхүүний 15.3% өссөн. Яагаад 16 онд ийм их өндөр тоонд хүрсэн бэ гэхээр дөрвөн төсөвтэй явж байсан. Монгол банкн дээрээс сэргийлж байсан энэ товчролууд хөтөлбөр гэж нэг явж байсан. За дараа нь Чингис бондын санхүүжилтийн нэрээр баахан зардлууд гарч ирсэн. За тийм улсын төсөв гэсэн ийм одоо зардлууд гарч ирсэн. Энэ бүгднийг нэгтгэхэд нэгдсэн төсөвтэй авах бол Монгол улсын төсвийн сахилгаар алдагдаж байна гэж үзсэн. Ингээд 2017 оны төсвийн алдагдлыг 9.5 байсан бид нэр 18 он дотоодын нийт бүтээгдэхүүний 8% оруулж ирсэн. За энд бид нар нэлээд гол анхаарал тавьж байгаа зүйл бол энэ урсгал зардлыг эзлэх зээлийн хөвийн хувь хэмжээнд нэлээд анхаарал тавьж байгаа. Бид нар авсан зээлэндээ төлж ирсэн хүү бол урсгал зардлыг 1.2%-аар тэнцвэрсэн. Тэгээд 1, 2, 3, 4, 5 6 жилийн дотор төсвийн нийт урсгал зардлын 16.5% ирсэн. Үүнийгээ бид нар 15.4% болгож одоо дуулаж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл 18 оны төсөв дээр бид нар энийг доош нь буулгах, цаашдаа энэ үргэлжлүүлээд буулгах ийм одоо тавьж байгаа. Зээлийн үйлчлэгийн төлбөр саяны одоо хүүд хичнээн төлж ирснийг харуулъя. Тэгвэл энэ бидний хувьд бол хамгийн гол одоо анхаарал тавьж байгаа зүйл бол энэ дотоодын зээлийн төлбөр. Арилжааны банкудаас өндөр хүртээ мөнгө авах. Одоо бид Монгол улсын сангийн хаан дээр одоо Монгол улсын төсөвчөд жилийн 18-аас 19 хүртээ 2 их найдын дотоодын арилжааны банкудаас авсан зээл байж. Одоо бидний гол зорилго бол энэ зээлийн үйлчлэгийн төлбөрөөр хүүд төлж байгаа мөнгийг дуулах гол зорилго тавьсан. Тэгээд таавал анзаарсан бол улсын хурлын шуурган дээр дотоодын арилжааны банкудаас авч байгаа өндөр хүртээ энэ зээлийг одоо бууруулнаа, гаргахаа зогсооноо гэж хэлжсэн. За ингээд энэ үүж байгаа. За энэ дээр таавал анзаарсан бол энэ гадаад зээлийн хэмжээ бол нэмэгдсэн. Яагаад гэвэл энэ ондоо бид нар баталгаагаад юу авсан бэ гэхээр гэрээгээ бонд гэдэг 800 сая долларын бондыг бол гаргасан үндсэндээ энэ гадаад зээлийн үйлчлэгэнд төлөж. За гадаад зээлийнхээ дээр бид нар яагаад энэ дээр ахиу олгож байгаа юм бэ гэхээр зээлийнх нь хүү бага. Жилийн 5625 бага учраас энэ 18 онд бид нар гадаад зээл дээрээ төлбөр тавьсан байна. Яагаад ингэж бид нар хийж байгаа юм бэ гэхээр гадаад зээлийн хүү бага байгаа үед бид нар бол энэ боломжийг бол ашиглах ёстой. Дотооддоо өндөр байгаа учраас гадаад зээл дээрээ ахиухан явах зөв зүйлтэй гэж үзэж байгаа. За 18 оны төсвийн нэг онцлог бол энэ боловсролын салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалт боловсрол салбарт авч хэрэгжүүлсэн арга хэмжээ. Аав бүгдээрээ мэдчихэж байгаа. Боловсролын салбарын бол 1.6 их найд төгрөг бол зарцуулдаг. Энэ нийт төсвийн зардлын 17% бол эзэлж байна. Ингээд
хөрөнгө оруулалтын улсын төсвийн хөрөнгө оруулалтанд бол 683 тэрбум төгрөг тавьж байгаа. Үндсэндээ 40% нь зөвхөн боловсролын салбарт зарцуулж байна. Та бүгдээр мэдж байгаа ерөнхий сайд хүүхд төрийг цэцэрлэгт 3 ээлжийн сургууль болмоо гэдгийг зөвлөж ингэж 18, 19 онуудад нийтдээ 82 сургууль 127 цэцэрлэгийг шинээр барин шинжилэн өргөдгөх болж байгаа. Өөрөөр хэлбэл та бүгдээр мэдж байгаа 2007-оос 2009 онуудад нийтдээ Монгол улсын 123 орчим сумыг эрчим хүчээр хангахыг нэг янзгаагаар шийдсэн. Үүний үр дүнд хөдөөд бол одоо соёл, амжиргааны түвшин нэмэгдэх, жижиг бизнес хөгжих энэ боломжийг бол бүрдүүлж байна. Тэгвэл яг үүнтэй адилхан зарчмаар бид нар энэ 2018 оны төсөлтөөр ерөөсөө бүхэл боловсрол гэдэг дээр онцгой анхаарал байсан. Алин болгоно одоо Азийн суглаа суглах уу, хонон овинжин болчихсон. Тэгээ бид бүгдээрээ мэдж байгаа тав гэсэн хүүхдэд цэцэрлэгт өгөх хичээлээ дараа гэртээ хүүхдээ орхио бидний бүгднгийнх нь амьдрал байдаг том асуудлуудын нэг байдаг. Тэгэхээр энийг бол ингэж шийдэх нь бол зөв зүйтэй гэж хэлсэн юм аа. Үүнээс гадна энэ оюутны зээлийн асуудал. Нийтдээ 16-аас 17 онд 120 мянга орчим оюутан манайд суралцж байгаагаас 5 тэрбум төгрөгийг зарцуулсан. Нийт төсөлдөгдсөн мөнгө байсан ч гэсэн ийм хэмжээнд нь нийт байгаа шаардлага нь. Тэгээд 6 банкаар дамжуулаад өгсөн. Тэгэхээр оюутнуудад ямар зовлон байна вэ гэхээр боломжтой айл энэ хүүхдүүд бол зээл авахгүйгээр өөрсдөө сурч байна. Тэгээд амьдралын түвшинд одоо орлогын дунд түвшинтэй түүнээс доош байгаа айл өрхийн хүүхдүүд яаж юм гэхээр эцгийнх нь ямар нэгэн хэлбэрээр арилжааны банкаас зээлтэй байгаа учраас эцгийнх нь зээлтэй байгаа учраас тэр оюутан зээл өгдөггүй. Ингээд үндсэндээ одоо юу яг бодтойгоор юу болчих вэ гэхээр нийтдээ 5 тэрбум төгрөгийг л оюутнууд зээлээ авсан. Үлдсэн бүгдээрээ өртөө болоод үүсчихсэн юм байж байгаа. За төсөв хийхдээ олгогдвол бид нар бас урдсан тийм судалгаа гаргуулсан. Одоо хаад үзэхээр яг ингээд 16 мянган оюутан төлбөрөө төлөөгүй байгаа. Ямар нэгэн боломжгүй. Тэгэхээр үр үүсчихсэн. Тэгэхээр бид нар энэ оюутны хөгжлийн зээлийг одоо өөрчлөё. Энэ хамрагдaltaй гүйцэл болъё. Тэгээ оюутан өөрөө батлан даалтыг гаргадаг болгоё гэж иргэн төлөх хугацааг нь 5-аас 10 жилийн хугацаанд сонгож байгаа. Арилжааны банкаар боловсролын зээлийн сангаас шууд болгохоор төлөвлөж байгаа. За оюутны зээлийн хүү бол одоо яаж яах вэ гэхээр 5% олгогддог. Энийг одоо ярьж байгаа. Хүүгийн бол одоо 2-30% портфолио гэсэн юм удирсан судалгаа. Ингэснээр оюутнаас сурахад нэг өрх айл бол үндсэндээ амьдралын орлогонд буурдаг. Амжиргааны түвшин буурдаг. Үр зээлэнд ордог. Үүнийг бид нар бол гаргах бахаа энийг шийдэх бахаа гэж. Өөрөөр хэлбэл 2018 онд ямар байгаасаа гэж хүсэж байна вэ? Бизнес хөгжсөн, аж ахуй нэгжүүдийн орлого нэмэгдсэн, айл өрхийн орлого ямар нэгэн хэмжээгээр нэмэгдсэн ийм жил байгаасаа гэж хүсэж энэ төсвийг хийсэн. За эрүүл мэндийн салбарт бол нийтдээ 893 тэрбум төгрөг бол төсөвлөхөөр төлөвлөсөн. За энэ дээр эрүүл мэндийн даатгалтын санглыг даалгаж хамрагдах хүртээмжийг бол нэмэгдүүлэхээр одоо төлөвлөж байгаа. За эрүүл мэндийн даатгалын санхүү холбоотойгоор мэдээж санал шимжил явж байгааг бол тав бүгдээрээ мэдж байгаа. Гэхдээ ямар зарчмын байр суурь ярьж байгаа гэхээр одоогийн шиг нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн яамд тэтгэврийн даатгалын сангийн хавсар байдлаар явж болохгүй гэдгээр хатуу итгэл үнэлсэн. Би даатгах ёстой. Өнөөдөр яаж юм гэхээр өрх сумын эмнэлгийн тусгам үйлчлэгээр дээр
эрүүл мэндийн даатгалыг хамрахгүй байна. 3 дахь шатны эмнэлэг, 2 дахь шатны эмнэлэг үндсэндээ эрүүл мэндийн даатгалаас голж сангуулжлаа. 3 дахь шатны эмнэлэг хаана байдаг? Улаанбаатар хот. 2 дахь шатны эмнэлэг хаана? Аймгийн төвд дээр. Яг энгийн хөдөө болон одоо энгийн ард иргэд өрхийн эмнэлэг төр очин, сумын эмнэлэг, түвшний эмнэлэг төр очин, зүргийн эмнэлэг төр очин. Тэнд эрүүл мэндийн даатгалын тэр төвлөрөөд байгаа. Та бүдгийн төлөөд байгаа энэ мөнгө тэнд очиж сангуулжих нэмэр болж байна. Үгүй. Ийм учраас эрүүл мэндийн нийгмийн Монгол улсуудын тулгамдад байгаа аж газар очсон эрүүл мэндийн салбарт холбоотой олон гомдол санал хүсэл байдаг. Тэгвэл энэ эрүүл мэндийн даатгал хүн өөрийнх эрүүл мэндийн төлөө эрүүл мэндийн даатгал төлсөн энэ төлбөрийг тэр ард иргэдэд хүргэх энэ санаачлал гаргасан. Амаргүй. Гэхдээ үүнийг бид нар нэлээд сайн хяналт тавьж зөв зөвшөөрөл тал дээр бол анхаарал тавих хэрэгтэй. Олон хүн шүүмжилж байгаа. Шүүмжлэлүүдийг бид нар хүлээж авч байгаа. Тэгээ шүүмжлэхээс илүүтэйгээр зөв явуулахад туслаасаа гэсэн зорилгоор бид нар энийг хийж байгаа. Гэхдээ үр дүн гарнаа гэдэг. За бас малчин хуурай хөдөлмөр эрхлэгч ажилгүй иргэдийн төлөх эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг 50% хөнгөлсөн. Жил 57,600 төгрөг төлбөрийг 28,800. Яагаад? Тэгэхээр одоо нөгөө нэг 11 12 оны өндөр өсөлтийн үед бий болсон ядуурлын түвшин Монгол улс 20% болцсон байсан. 14 оны судалгаа хамгийн сүүлийн судалгаар ядуурлын түвшин 29.6%. Тэгэхээр бид нар орлого авахтай иргэдээрээ төр анхаарал тавьж явах учиртай. Тийм учраас үүнийг болгосон гэдгийг би хэлье. Энэ гэр хэлсэн. Одоохондоо бид нар зүгээр энэ зургийг зүгээр тайлбарлах. Эрүүл мэндийн даатгалыг бий даалгаж байгаагийн гол агуулга нь юу гэхээр зүгээр гэр хүнээр ингэ шалжуулаад авах. Эрүүл мэндийн даатгалын хамрагдлт нь ийм байгаа юм. Үүнийг зөвшөөрөхийг гэсэн бодлоо чинь илүү өргөн хүрээтэй хамрагдлт цаашаа ийм болох энэ зорилгыг тавьсан гэдэг яа. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 60.7 тэрбум төгрөг байсан. 2018 онд шинээр орох эмнэлгүүдийг үйл ажиллагаанд өргөжсөн хэлбэрээр оюу шинээр үйл ажиллагаа эхлэх эмнэлгүүдийг таавал хийлээ. Төлөв хин төв, хавдар судлалын үндэсний төв өргөдгөл, говийн төсвийн онцлог амжилтгааны төв, хүүхдийн эмнэлэг 50 орт Улаанбаатар, Хов, Орхон, Баян-Өлгий, Баян, Ангаахын шинжилгээний их сургуулийн харьяа эмнэлэг, нийслэлийн зарим дөрвөлт амбулаторь төвийн тусламжийн салбарт эрүүл мэндийн төвийн өргөжлөлт гэсэн энэ зүйлүүд бол энэ 18 онд улсын төсөв болон гадаадын дэд тусламжаар баригдаж шинээр өргөжлөлтөж шинээр ашиглалтанд орох объектууд нь энэ юм. За ер нь ингээд аваад үзэх юм бол 14 оноос хойш инфляц ханш төгрөгийн ханш унц хоёр бол манай иргэдийн орлогыг бол үйлсэн орлогыг бол үзсэн байгаа. Тэгэхээр нийтдээ 393.6 мянган хүний тэтгэл тэтгэмжийн хэмжээг инфляцийн түвшинтэй уялдвал 119.5 тэрбум төгрөг төсөөлөгдсөн. За нийгмийн халамжийн сангаас тэтгэр авдаг 62.7 мянган хүний тэтгэл асаргааны тэтгэмжийн хэмжээг хүндэтгэхэд 17.4 тэрбум төгрөг зарцуулахаар тавигдсан байгаа. За малчдын нийгмийн баталгааг сайжруулж өндөр насны тэтгэл тогтоолт насыг 5 жилээр наашруулах тэр хууль бол хэрэгжээд эхэлсэн байж байгаа. За үүнийг санхүүжүүлэхэд 44.6 тэрбум төгрөгийг улсын төсвөөс тэтгэврийн санд шилжүүлж зарцуулахаар болж байгаа гэдэг юм. За цалинтай ээж бол одоо хүнс тэжээлийн дэмжлэг үзүүлэх үйлчлэгэнд хамрах бүрээг 2 дахин нэмэгдүүлж мөнгөнд дөнгөж 20% нэмэгдүүлээд 42.2 тэрбум төгрөг болгохоор болсон. Энэ бүгдээрээ манай одоо хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа хуулиар ийм нийгмийн хамгаалалт халамжийг татаад авах юм байна. За улсын төсвийн хөрөнгө оруулалтын дээр энэ цэвэрлэх байгууламжийг оруулж ирж байна. Энэ ондоо 2018 онд Улаанбаатар улсын цэвэрлэх байгууламжийг
шинээр барих ажлыг эхлүүлэхээр ажиллаж байгаа. За шинээр барих ажлыг бол гадаадын хээлээр санхүүжүүлэхээр одоо сангийн ам, барилгын байгууллагын ам, одоо ерөнхий сайдын өгсөн чиглэлийн дагуу ажиллаад явж байна. За бүгдээрээ мэдж байгаа хавар намар борооны үйлдвэрлэлийн үед бол хотын баруун талд одоо өнөхөө нэртэй байсан бол одоо энэ баг Улаанбаатар хотоор нэмэгдэж хүрсэн байж байгаа. Тийм учраас энэ чиглэлээр арга хэмжээ авъя. А гэтэл шинээр зөвлөх байгууламжийг барьж авах үед бол энэ үнэр бол хэврээд байна. Тэгэхээр тэр 50 жил бий болсон лагийг авч одоо гаргах энерги болгох чиглэлсэн сан хөрөнгийг бол энэ улсын төсвөр мөн тавьж өгсөн байгаа. За орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтыг бол нэмэгдээсэн. Та бүгд анзаарч байгаа 2017 онд орон нутг төлөвлөгдсөн хөрөнгө бол ийм байсан болов 2018 онд үүнийг эрс нэмж байгаа. Яагаад вэ гэхээр бид нар энэ улсын төсвийн татврын орлого дээр нэлээд хяналт авч нэгдсэн төсвийн татврын орлого дээр нэлээд судалгаа хийж үзэхэд хөдөө орон нутг татврын орлого бол өсөхгүй буух хандлагатай. Энэ чинь юу гэсэн үг вэхээр хөдөө ажил хийгдэхгүй байна. Ажилгүйд нэмэгч нь хөдөө орон нутгад үйл ажиллагаа хийж байгаа аж ахуй нэгжүүдэд ажил олдохгүй байна гэсэн. Тийм учраас энэ хөдөө орон нутгад хийгдэх хөрөнгө оруулалтын хэмжээг бол нэлээд нэмж өгсөн. Нэг аймагт дунджаар 7 тэрбум төгрөг нэгдтэй 147.5 тэрбум төгрөг одоо хөрөнгө оруулалт хийхээр болж байгаа. За нэлээд амаргүй нэг зүйл бол таавд мэдж байгаа. Энэ газрын 8 лицензийг 8-ыг ил тод болгох хийгдэж байгаа шат болгон дээрээс нь татвар авна гэдэг татвар тамрагдуулна гэдэг энэ зүйл бол нэлээд бас эсэргүүцэлтэй шүүмжлэлтэй явж байгаа. Гэхдээ энэ бид нар хийхээс өөр аргагүй байгаа гэдгийг бас хэлье.